Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дорж Жантсан, соёлын тэргүүний ажилтан Өнгөн Чимэг, Мөнх Сайхан нарын хамтарсан Түмэнтэйгээ дуулын аялын тоглолт 2018 оны 4-р сарын 8-нд Төв аймгийн Баянжиргалан, 9-нд Баянцагаан, 10-нд Бүрэн, 11-нд Дэлхийн, 12-нд Өвөрхангай Өвсөм, 13-нд Богд, 14-нд Баруун Баянгул, 15-нд Баянлаг Сүм, 16-нд Баянгов, 17-нд Шинжинс, 18-нд Баянцагаан, 19-нд Говьалтай Чангамны, 20-нд Цэл, 21-нд Төвөрг, 22-нд Ховдын Алтай, 23-нд Булган, 24-нд Үйнч, 25-нд Бүст, 26-нд Цэцэг Сүм, 27-нд Говьалтай Хайшир, 28-нд Завхны Отхон, 29-нд Баян Хонгорын Гурван Булаг, 30-нд Баян Булаг, 5 сарын 1-нд Өвөрхангай Үйн, 5 сарын 2-нд Батөлзий сүмдүүдэд тус тус тоглоно. Аз надганда багтсан нэгэн азтай үзэгч салхитат тулам эсгэрэн давхах Мустанг 5 мотоциклийн эзнээр тодорхойлно. Дэлгэрэнгүй мэдээллийг 99.3 86 68 түмэнтэйгээ хамтдаа дуулъя.